Монгол улсад циркийн урлаг үүсэж өгсөний 70 жилийн ой зориулагдсан Mongolian Century Horus Land компани Хам Монгол Морин цирк шинээр байгуулагдсан морьтны гайхамшиг тоглолтыг тоглож эхэллээ. Моринд дуртай монголчууд, хүүхэд багчууд, гадаад дотоодын зочид төлөөлөгчид та бүхэн өргөнөөр ирж морин циркийн тоглолтыг сонирхно. Манай хаяг Хан Улд Үүрэг үлзит хороололд өдөр болгон тоглож байна. Холбоор утасны дугаар 9122888 9118 8119 99 7741 55 Хам Монгол Морин цирк.